Сайн байцгаана уу хүмүүс үзэгчдээ. Монголын мэдээ агентлагийн цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Улсын хүрд ээлж тус чуулганаараа нэг удаагийн үйлчлэлтэй өргөжлөлийн хуулийг батлан гаргалаа. Төрийн өмчит компаниудын хөрөнгөний зах зээл дээр хувьцаа гаргасан арга хөгжлөх аргыг сонгож байна. Өнөөдөр олон улсын залуучуудын өдөр. Монголын мэдээ агентлаг залуусын бие болдрын хөгжлийн асуудлыг хөндөж байна. Эдийн засгаас сэргээж экспортыг дэмжихийн тулд Хятадын төв банк юаны ханшаа бараг 2% унагдлаа. Хакерууд 150 мянган нууц мэдээллийг хулгайсан гэж Америкийн улсын мөрдөх албаныхан мэдээлжээ. Улсын хурл өчигдөр хаалттай дээгүүр хуралдаж өршөөлөн хууль батлалаа. Хамгийн сүүлд 2009 онд гэмт хэрэгт холбогдсод амьдралдаа алдсан хүмүүс нэг удаа өршөөл үзүүлсэн. Одоо 8000 орчим хоригдлож хоронд байна гэж үздэг. Энэ удаа анхны ардчилсан сонгуул явагдаж байнгын ажиллагаатай парламент байгуулагдсны 25 жилийн өмнө тохиолдуулан өршөөл үзүүлэх тухай хуулийг өчигдөр баталсан байна. За эрүүгийн статистик нууц байдаг тэр журмаар улсын хурл хаалттай дээгүүр хуралдаж өршөөл үзүүлэх тухай хуулийг батллаа. За нийгэмд хүлээлт үүсгэсэн сэдв учраас хууль баталсан гишүүдээс авсан мэдээллийн дагуу өршөөлийн хуулийн онцлогуудаас хүргэж байна. За энэ удаагийн өршөөл үзүүлэх хууль гэмт хэрэгтэн биш тухайн үйлдэлсэн ялыг өршөөж байгаа учраас өмнө нь өршөөлт хамрагдсан хүмүүс дахин өршөөгдөх үндслэлтэй. За дараагийн онцлог нь урд нь хүнд гэмт хэрэгтнүүдийг өршөөж байсан тохиолдол байсан. Харин энэ удаа хүний амьд санаатай хүрсэн зэрлэгээр хүнөөс гэмт хэрэгтэнг өршөөхгүй. За залилангийн хэрэгт эмэгтэйчүүд голдуу холбогддог энэ төрлийн гэмт хэрэгтнүүд анх удаа өршөөлт хамрагдана гэж улсын хурлын гишүүн Баасан хүү хэллээ. Харин гэр бүлийн хүчирхийллийн улмаас хүний амь насанд хүрсэн эмэгтэйчүүд өршөөлд багтаж чадахгүй байгаа нь харамсалтай хэрэг гэж улсын хурлын гишүүн оюун гэрэл мэдээллийнхээ үеэр хэлсэн юм а. Гэр бүлийн хүчирхийллийн улмаас олон жилийн гэр бүлийн хүчирхийллийн улмаас хүн амны эргүүлсэн эмэгтэйчүүд байдаг. Тэгэхээр энэ эмэгтэйчүүдийг бол онцгойлон өршөөлөх талаар бол бид ажлын хэсэгт дээрч тэр байнгын орон дээрч тэр эмэгтэйчүүд нэлээд их ярьсан боловч яг хууль зүйн гаргалгаа утгаараа одоогийн хэрэглэгдэж байгаа эрүүгийн хуулиараа бол энэ боломжгүй гэдэг хариултыг бол бид удаа дараа мэргэжлийн хүмүүсээс авсан. Хулгайн хэрэг болоод танхайн хэрэг заллим гэсэн хөнгөвтөр хэрэгтнүүд төрийн өршөөл хүртэж зуны дулаан улиралд шинэ амьдрал зөв замаа эхлүүлэх боломжтой юм а гэж үзсэн учраас ээлжид бас чуулганаар багтаагаад энэ хуулийн төслийг хилцсэн гэж зарим их сурвалж тайлбарлаж байгаа. Харин ямар төрлийн гэмт хэрэгтнүүд өршөөлөөс гадуур үлдэх вэ? Их орносоо урвах, тагнуул хийх, терроризм хийх, хүнийг санаатаа алах, цаазаар авах, ялаа авах, хүчингийн эрэг хийх. За дээрээс нь хар тамхины авилгалын хар тамхины гэдэг тийм ээ гэсэн тодорхой хэрэгүүдээс бол нэгж хоног нэгж хугацаа хасахгүйгээд хатуу заасан. Бусад тодорхой хэрэгүүдийг бол бүр мөсөн чөлөөлөе гэсэн байдалтаар ингээд ерөнхийдөө нэлээд сууж хийсэн л дээ. Зөвхөн засгийн газраас орж ирсэн саналаар бол 1500 орчим хүнийг ялаас бүрэн чөлөөлөе гэсэн байсан. Манай судалгаагаар ойролцоогоор 1700 байна уу. Тэгээд нэг 200-аас 300-аар нэмэгдэж одоо чөлөөлөгдөж байгаа. Өршөөл үзүүлэх хуульд хамгийн их анхаарал татсан шуугиан дагуулсан зүйл залтвал авилгын гих тодтголтой хэргийг өршөөсөн. За энэ нь улс төрчид өөрсөддөө хэрэгтэй хууль батлаа гэсэн маргаан үүсгэж олон нийтийн дундах гол сэдэв болоод байна. Авилгатай тэмцэх газраас өршөөл үзүүлэх хуулийн төслийн талаар санал аваагүй юм байна. Одоо үүссэн нөхцлөөс харахад авилгын хэргийн 80 орчим хувь нь өршөөгдөх боломжтой гэж тайлбарлалаа. За тэгэхээр одоогийн байдлаар авилгатай тэмцэх газрын мөрдөн шалах хэрэгцээс авилга албан тушаалын харьяаллын нийт 55 гэмт хэрэг шалгагдж байгаа. За энэ 55 гэмт хэрэгээс 45 эрүүгийн хэрэг нь өршөөлийн хуулийн өөрчлөлт хамрагдахаар байж байгаа. За ингээд нийтдээ 75 авилга албан тушаалын хэрэг өршөөлийн хуулийн өөрчлөлт хамрагдахаар байж байгаа. За энэ 75 хэргийн улмаас улсад учруулсан хохирлын хэмжээ нь 32 тэрбум орчим төгрөгөөр тооцогдож байгаа. Албан тушаалаа ашигласан авилгын гих хэрэгүүд сүүлийн хэдэн жил шилжүүлээ даран гарч ирсэн. Авилгатай тэмцэх газрын цахим хуудсанд тавьсан их сурвалжуудын мэдээлэлээс харахад цэвэр агаар сангийн гих тодтголтой хүрэлцэхүйн хэрэг, татварын ганц өг, Эрдэнэс таван толгой компани хэрэгт холбогдсон Дэнзэн Батсуур нар, за ашигт малтамлын газрын даргаар ажиллаж байсан Батуйг нарын гих зэрэг 45 хэрэг өршөөлт багтана гэж бичжээ. Анх удаа үйлдсэн ч гэдэг юм уу тийм одоо хөнгөрүүлэх болцоотой зүйл анги нь бол өршөөлт хамрагдаж байгаа. Тэгэхээр энэ утгаараа бол мөн хоёр бол өршөөлт хамрагдаж байгаа. Өнөөдрийн баталсан хуулиар. За юуны хувьд гэвэл ганц ухт Дэнзэн хоёрын хувьд өршөөлт хамрагдаж байгаа. За одоогийн зөвшөөрж байгаа зүйл югаараа бол хамрагдахаар орж ирж байгаа.
Заман авилгатай тэмцэх газрын мөрдөн шалгах хилтэст шалгагдаж, шүүхээс ял шийтгэгдсэн. За дараа нь уучлал үзсэн, тэнсэнгээр сурлагдсан зэрэг 200 гаруй хүн ялгууд тооцогдож байна. Өөрөөр хэлбэл уучлал үзүүлсэн ч иргэний лавлгаан дээрээ ял шийтгэлтэй хэмээн цохолж байсан 200 хүн энхүү гэмт хэрэгт холбогдлого нэгэн болж байна. Засгийн газрын зарим сайд нарыг энэ 7 хоногийн ихэр үүрэгт ажилласан чөлөөлсөн. Ерөнхий сайд захирамж гаргаж сайдын огцруулсан яамдын ажлыг бусад сайд нарт хариуцуулаад байгаа. Өнөөдөр шинэ сайд нарын нэрийг өргөн барина гэсэн хүлээт байсан ч тогтоолын төсөл орж ирээгүй байна. 2012 оны сонгуулийн дүн аль нэг намд ангаараа ирэх барих орчинг бүрдүүлээгүй. За Монгол Ардын нам засгийн газраас гарлаа. Харин одоо ардчилсан намынхан шудраг ёс эвсэл аль эсвэл бие даагчтай хамтарч байж шин засгийн газраа бүрдүүлэх хүлээлттэй байна. Бие даагч гишүүд шин засагт хамтрахгүй гэдгээ улсын хурлын гишүүн Даваа Сүрэнгээ дамжуулан уламжлаад байгаа. Харин одоо сайд томилох 6 яам дээр шудраг ёс бүлэгтээ хэрхэн зөвшөлдсөхөөс ардчилсан нам засгийн газраа хэр хурдан төвхнүүлэх вэ гэдэг асуудал хүлээлт үүсгэжээ. Засгийн газарт шудраг ёс эвсэл 4 сайдын суудал хүсэж байна гэдэг мэдээлэл явж байна. Энэ үнэн үү? Засагт яаж хамтрах вэ? Одоо яригдж байна. Одоо яг ярьж байна. За энэ 7 хоногт хийдэг уламжлалт бүлгийн мэдээлэл ардчилсан намынхан хийгээгүй. Засгийн газартай холбоотой асуудал ардчилсан намын бүлэг дээр ямар хэмжээнд яригдж байгааг зарим гишүүдээс тодрууллаа. За аль болох тогтвортой засаг бий болгох ажил хийх үнийг томилохоор ярьж байгаа гэж улсын хурлын гишүүн Санж Матав хэллээ. Ярилцаж байна. Дотроо ардчилсан намын бүлэг хэнийгээ тавьбал энэ ажлыг бас аваад явчих болох уу? Энэ удаа бол улс төрийн нөхцөл байдал нь ард түмний сонголт нь олон голгож байгаагүй чадаагүй учраас засгийн газраа олон унгалаа гэдэг зүйл дуулахгүй тулд бол дотроосоо одоо томилё л гэдэг ийм асуудал байгаа. За өнөөдөр ерөнхий сайд сайхан бэлэг шин сайд нарыг томилох тогтоолын төсөл өргөн барина гэсэн хүлээлт байсан ч тогтоолын төслөө өргөн барьсангүй. Ээлжид бус чуулган 14 хоногийн хугацаатай зарлагдсан. Энэ 7 хоногтой багтаж засгийн газраа төвхнүүлэхгүй бол ээлжид бус чуулган 14 хоногтой дуусах хуулийн хугацаатай. Засгийн газар амжилт төвхнөхөд ажлын 2 хоног үлдээд байна. (2015-аас 2016-нд төрийн өмчийн 17 компаниг хувьчлах тухай тогтоолыг улсын хурд баталсан. Үнэндээ хувьчлах гэдэг үг ловер гэх үгтэй холбогдсоор даруй 20 гаруй жилийг ардаа үтсэн болохоор энэ мэдээ олонний сонор таатай өрөх нь ойлгомжтой. Гэхдээ энэ удаагийн хувьчлийн бараг 90 гаруй хувийг хөрөнгөний зах зээл дээр дамжуулан олон нийтэд хувьцаа арилжаалах замаар хийх гэж байгаа нь нэг сумаар 2 туулаа буудаж болох эхэл тавигдаж байна гэж мэргэжилтнүүд үзэж байна. Эхний туулаа бол төрөө татаас олгодог, ашиггүй ажилдаг компаниудынхаа дарамтнаас ангижрах. Дулааны 2, 3, 4-р цахилгаан станцууд Улаанбаатар цахилгаан түгээх сүлжээгээд эрчим хүч үйлдвэрлэлийн хэд хэдэн том төрийн өмчит компаниудыг олон нийтэд нэмж хувьцаа арилжаалах, төрийн өмчийн хувийг нь бууруулахаар тогтоол тусгасан. Одоо байгаа тоног төхөөрөмж компани засаглал нь төдийлөн сайн бус үйл ажиллагаа нь алдагдaltaй гэдгийг хөрөнгө оруулагч байтугай энгийн хэрэглэгчид ч анддаг. Тиймээс эрчим хүчний суур бодлогыг эхлээд өөрчилж өгсөн гэж ерөнхий сайдын зөвлөх хэллээ. Сая үл эрчим хүчний хууль биднээс өнгөрсөн хаврын чуулганаар өөрчлөлт оруулаад нэлээд тодорхой болгоод зохицуулалтын орчуудын айтайхан болгосон үнийн одоо эрчим хүчний үн бол их доогуур байлаа шүү дээ. Гэт тохиолдолд сонирхолтой их бага байсан. Одоо бол эрчим хүчний үн бол нэлээд либералчлах хандлага руугаа шилжиж байгаа. Тэгээд тэнтэй холбогдоод хууль зүйн орчин их тодорхой болсон. Ялангуяа тэр юуны системийн оператор гэдэг тийм шинэ юу гаргаж ирсэн. Нэгч энэ нь бол бүр одоо зохицуулалт нэг чухал нэмэр болж байгаа. Өөрөөр хэлбэл эрчим хүчийг хөдөлთა авах гэрээ хин хийх үгдийн тодорхой болсон. Одоо бол тэр нь их тодорхой болж байгаа байхгүй. Тэрнээс хувьчлалын дараа орох орлого нь бол одоо компани шинжилгээ зохион байгуулах, хөрөнгө оруулалтын хэлбэрт орох. Дээрээс нөгөө төрийн хаалттай гэдэг компани маань одоо нээлттэй болж одоо дуурын иргэн таач гэсэн одоо телевизийн оператор хинч вэ тэр хувьцааг нь авах. Тийм учраас бол олон нийтийн хяналттай байна гэсэн үг. Харин хоёр дахь туулаа бол хөрөнгийн биржийн хоосон лангуй төрийн өмчит компаниудын үнцэнтэй хувьцаагаар дүүргэх. Хөрөнгийн бирж дээр арилжаалагдаж байгаа 300 орчим аж ахуйн нэгжийн хувьцаанууд ердөө 600 орчим хүний гар дээр төвлөрдөг. Тиймээс ч эдний дунд олон улсын стандартад нийцсэн үнцэнд бүхий хувьцаа байдаггүй гэдгийг мэргэжилтнүүд хүлээн зөвшөөрдөг. Монголын хөрөнгийн бирж 3 самбар дээр арилжаагаа явуулдагаас 1-р самбар буюу хамгийн сайн хувьцаатай компани одоо болтол гараагүй байгаа юм. Тиймээс ховчлогдох жагсаалтанд орсон төрийн өмчит компаниудын хувьцааг 1-р самбарт байршуулах зорилго тавьж санхүүгийн зохицуулахаараа бэлтгэл ажиллаа хийж байгаа юм байна.
Би бол нэгдүгээр ангилалд оруулна гэж бодож байгаа. Яагаад тэгэхээр өнөөдөр бол энэ компаниудын хувьд бол орох боломж байгаа. Зарим нэг компаниуд ашигтай ажиллаж байна. Ганцхан энд одоо нөгөө шаардлага хангасан мэдээллийн ил тод байдал, засаглалын тунгалаг байдал хоёрт маш чухал байгаа компаниудад. Дотоодын хувь амжилт компаниудын хөрөнгийн зах зээлд итгэх итгэл төрөмчийн компаниудын хувьцааг хэр зэрэг амжилттай арилжааснаас шалтгаалж өөрчлөгдөнө. Олон нийтэд арилжаалах хувьцаа гаргахын тулд хэрхэн ажиллах, IPO хийх талаар төрөмчид компаниудад санхүүгийн зохицуулахаар шат дараатай сургалт зохион байгуулж байгаа юм байна. Хөрөнгө зах зээлтэй холбоотой бас нэг шинэ мэдээлэл байна. Монголын хөрөнгийн бирждээр өнөөдөр 100% даатгагдсан компани бонд арилжаалагдаж эхэллээ. Өөрөөр хэлбэл банкнд мөнгө хадгалуулснаас ашигтай бас найдвартай бүтээгдэхүүн хөрөнгийн зах зээлд нэвтрлээ. Эрчим инженеринг компани нэг бүрэн 10,000 төгрөгийн үнэтэй 500 сая төгрөгийн эрчим бонд арилжаалах гаргаллаа. 6 сарын хугацаатай энэ бондын төлбөр хийгээд хүүгийн эрсдлийг үгүй болгохын тулд соёмд даатгалын компанид 100% даатгажээ. Ингэснээр бонд худалдаа авагчдад ямар нэгэн эрсдэлгүй байх нөхцөлийг бүрдүүлсэн гэж эрчим бондын андеррайтераар ажилласан Голомт банк, Голомт Securities хөрөнгө оруулалтын зөвлөх компанийн хэлж байлаа. Манай компани засгийн газрын бондын арилжаанд маш идэвхтэй оролцдог. Одоо ингээд хувийн бондууд гарч эхэлж байна. Манад бол хөрөнгө оруулалтын ийм зөвлөх үйлчлэг үзүүлдэг учраас одоо компаниуд бол ер нь манайх ч гэсэн бондоо гаргая гэсэн хүслүүд бол их орж иж байна. Энэ бол их сайн юм байгаа. Компаниудын хувьд бас нэг сонголт болж өгч байгаа. Хөрөнгөний бирж дээр гаргаснаар бонд гаргаснаар энэ бонд маань өөрөө нэгдүгээр эрчим инженерийн одоо барьцаа хөрөнгө гэдэг дээр бол нэг санаа зовх зүйл байхгүй даатгалд орчиж байгаа. Хоёрдугаар дахь зах зээл дээр энэ бонд арилжигдах учраас худалдаж авч байгаа хүмүүсийн хувьд бол бас хөрвөх чадвартай байх боломжтой. Бонд гаргагч компанийн хувьд Германаас эрчим хүчний хэмнэлттэй бүтээгдэхүүнийг анх удаа зах зээлд нийлүүлэхээр гэрээ хэлцлээ хийсэн байна. Хийх ажил нь тодорхой хөрөнгө оруулалт шаардлагатай байгаа энэ компани бондын арилжаагаа 5-аас 10 хоногийн дотор хийж хүссэн хөрөнгө оруулалтаа олж чадна гэсэн итгэлтэй байлаа. Ер нь цаашдаа үйл ажиллагаа өргөжөөд явах юм бол цаашдаа бас бондоос гадна хувьцаагаа гаргах ийм бодол бас байгаа. Эрчим бондын хүүгийн хэмжээ 6 сарын 18.5% хүүтэй байх юм байна. Гэтэл өнөөгийн байдлаар банкуудын хадгаламжийн хүү 6 сарын 13.2% байгаа нь хөрөнгөө банкнд хүүтэй хадгалуулснаас даатгалтай бонд худалдаж авсан нь илүү ашигтай байгааг илэрхийлж байна. Оройн үзэгчтэй хөрөнгийн зах зээлийн өнөөгийн төлөв байдлын талаар бид хөрөнгийн биржийн гүйцэтгэх захирал ангартай ярилцахад бэлэн болоод байна. Тэгэхээр сая ярьлаа даатгагдсан бондын арилжаа одоо өнөөдрийн хөрөнгийн зах зээлд оролцогчид болоод сонирхож байгаа хүмүүсийн анхаарлыг маш их татж байна л да. Цаашдаа ер нь бонд гаргахад хувийн аж ахуйн нэгжүүд заавал даатгуулсан байх шаардлагатай юу? Ер нь олон компани бонд гаргах эхлэл болж байна гэж үзэж болох уу? Тэгэлгүй яах вэ? Ер нь бол одоо хөрөнгийн зах зээл нь хөгжсөн улсуудын жишгээр авч үзэхэд одоо компаниуд нь одоо санхүүжилтийнхаа хэрэгцээний за 60-аас 70%-ийг нь бас бондоор хангадаг энэ нийтлэг зарчим байгаа. Гэтэл одоо Монгол улсын одоо хөрөнгийн зах зээлийн хөгжлийг аваад үзэхээр бонд гэдэг асуудал маань бас хөгжиж амжаагүй байна л д. Компаниуд маань одоо санхүүжилт авахдаа одоо арилжааны банкнд хандах тийм ээ. За эсвэл бол одоо маш цөөн тооны за бараг гарын 10% багтахаар тооны компаниуд одоо Хонконг одоо Австралийн хөрөнгийн биржид одоо хувьцаа гарах замаар санхүүжилт босч байгаа. Тэгэхээр хөрөнгийн биржийн одоо үндсэн зорилго нь юу гэхээр дотоодын аж ахуй нэгж иргэд засгийн газартаа санхүүжилтийн хамгийн одоо зөв зохистой механизмыг бүрдүүлчих ёстой. Энэ болохоор компани бондын асуудал байгаа. За ингээд өнгөрсөн 11-р сараас та бүхэн бас мэдчихэж байгаа. Засгийн газар маань бас шийдвэр гаргаад үнд цасныхаа бас тодорхой хувийг за эхлээ 10%-аар эхэлсэн. Одоо ингээд сүүлрүү 40%-тай хүрж байна. Засгийн газар маань бас нийт үнд цасныхаа бондынхоо тийм ээ 40%-ийг нь Монголын хөрөнгийн биржээр гаргаж эхэлсэн. За энэ бол бас хөрөнгийн зах зээлийг одоо хөрөнгийн зах зээлээс зүгтсэн одоо дотоодын болон гадаадын хөрөнгө оруулагчдын итгэлийг буцаж олох тэдний одоо итгэлцлийг нэмэгдүүлэх маш чухал алхам болсон. За ингээд нэг 2015 оны эхний хагас жилийн байдлаар тийм ээ за нэг 300 орчим тэрбум төгрөгийн арилжаа хийгдсэн байна Монголын хөрөнгийн биржид. За энэ одоо өнгөрсөн оны мөн ихтэй харьцуулахад өнгөрсөн оны одоо 6 дугаар сард 12 тэрбум төгрөгийн арилжаа хийгдсэн байгаа Монголын хөрөнгийн бирж маань нийтдээ. Тэгэхээр одоо 23 дахин өссөн гэсэн одоо төр зураг харагдаж байна. За мөн одоо
сүүлийн 3 жил одоо тэрбум орчим төгрөгийн алдагталтай ажиллаж исэн бол одоо энэ жилээс эхлүүлээд одоо 200 сая төгрөгийн цэвэр ашигтай ажиллаж эхэллээ. За энэ бол бас энэ зах зээл маань зөв одоо голдролоор эргэж эхэлсэний дохио. За энэ харин зөв голдролоор эргэж эхэлсэн зах зээл дээр шинэ бүтээгдэхүүн орж ирэх ёстой. За энэ болохоор компани бонд байлаа. За бусад одоо улсад яадаг вэхээр компаниуд аж ахуй нэгжүүд иргэд засгийн газар бонд гаргахтаа зээлжих зэрэглэлээ тогтоологдог. За зээлжих зэрэгэл тогтоодог одоо 3 том компани тийм ээ, Standard & Poor's, Fitch, Moody's гэдэг. За 3А гэдэг юм 2B ингээд дүн тогтоолгож байгаа. Харин дотоодын хөрөнгийн зах зээлд мэр энэ нөгөө зээлжих зэрэгэл тогтоодог функц нь үүсэх учраас хөрөнгө оруулагч маань тухайн үнцээс гаргахчийн эрсдлийг тооцоолох боломжгүй болчиход байгаа. Тийм учраас энэ одоогийн бас энэ бол дандаа энэ даатгцсан чигээр явахгүй л дээ. Ямар ч сан энэ зах зээл нэг сэрэгтэл энэ компаниудыг одоо даатгцсан буюу энэ хөрөнгө оруулагчдын эрсдлийг нь хааж өгсөн энэ механизмыг одоо танилцуулсан юм. За ингээ өнөөдөр эрчим инженерийн компани одоо соён даатгал компаниар 100% даатгцсан энэ эрчим бонд гарлаа 500 сая төгрөгийн үнэтэй. Одоо арилжаа өнөөдрөөс арилжааны захиалга өнөөдрөөс авч эхэлсэн. Эх 7 хоногийн 5 дахь өдөр хаана. За бидний тооцоолж байгаа бол дор хаяж нэг 2-оос 3 тэрбум байд юм уу 5 орчим тэрбум төгрөгийн захиалга ирэх байх гэж харж байгаа. Яагаад тэгэхээр одоо дотоодын зах зээл дээр хэрвээ одоо эрсдлээс хамгаалагдсан ил тод хариуцлагатай юм санхүүгийн хэрэгсэл байх юм бол бас хөрөнгө оруулагч байна гэж харж байгаа. Ер нь сая бол бид нар мэдээлэлээ л дээ төрийн хэмжээний компаниудыг хөрөнгөний биржээр дамжуулан хувьчлах юм шийдвэрийг улсын хурал гаргасан байгаа. За энэ нь бол мэдээж хэрэг төрийн хэмжээний компаниуд юм чинь хүмүүс итгээд авах бол магадлал өндөртэй. Харин нөгөө одоогоороо итгэж чадахгүй байгаа, тийшээ орж чадахгүй байгаа нөгөө хувийн хвшлийнхэн те хувьцаа гаргаж чадахгүй хувийн хвшлийнхний итгэлийг олоход эхлэл болж чадна гэж бодож байна. Нөгөө талаас хөрөнгө оруулагчдын нөгөө хөрөнгө оруулах ёстой гол ашигтай цэг юм а гэдэг итгэлийг бий болгох ямар арга хэмжээ авах гэж байна. Тэгээ энэ дээр хоёр зорилт харагдаж байгаа. За нэгдүгээр төрийн хэмжээний 10 орчим компаниг Монголын хөрөнгөний биржээр дамжуулаад арилжна гэж байгаа тийм ээ, олон нийт компани 30 орчим хувийг одоо нэмэлт хувьцаа гаргах байдлаар арилжна гэж байгаа. За энэ бол нэг талдаа бол хөрөнгөний биржийн өдөр тутмын арилжааны тоог нэмэгдүүлэх тийм ээ, хөрөнгө оруулагчийн тоог нэмэгдүүлэх гол хөшүүрэг мөн. Гэхдээ нөгөө талдаа энэ компанийн засаглал гэдэг асуудлыг одоо бид сүүлийн 25 жил орхитуулж ирсэн. Нөгөө компани маань нээлттэй байх хэрэгтэй, ил тод байх хэрэгтэй, хариуцлагатай байх хэрэгтэй. Энэ асуудлыг орхитуулж ирснээс яг нөгөө хувьцаат компани гэдэг жинхэнэ сонгогдол утгаараа хөгжиж эхлэегүй байхгүй. Яг тэгэхээр хөрөнгө оруулагчдын мөнгийг авчдаг, харин түүнийг шамшигдуулаад эсвэл уйвардаад алдагдал хүлээлгчдэг. Тэгэхээр энэ оноос бид бас төрийн хэмжээ 10 компаниг хувьчлах чинь тийм ээ. Хувьцааныхын тодорхой хувийг. Тэгэхээр давхар бас энэ компани хөрөнгө оруулагчдын одоо эрх ашиг дээдэлдэг, нээлттэй ил тод хариуцлагатай ажилдаг, энэ одоо үр ашигын төлөө явдаг энэ компани болохгүйгээр энэ ажил маань бас 100% одоо амжилттай болохгүй. Тэгэхээр энэ хоёр ажлыг давхар хийх ёстой. Хяналт хаана байх? Хяналт бол олон нийтийн компани гэдэг хяналт маш олон одоо чиглэлээр орж ирдэг. За мэдээж санхүүгийн зохицуулахороо юм уу хөрөнгөний биржийн зүгээс одоо мэдээж өдөр тутмын одоо хяналтаа тавиад явна. Харин одоо паблик буюу тийм ээ олон нийтийн компани хяналт хаанаас тавигддаг? Олон нийтээс тавигддаг. Уг нь яг зөв голдролоор нь одоо олон хөрөнгө оруулагч нартай тийм ээ олон нийтэд ил тод арилжаагддаг компани хяналт олон нийтээс өдөр тутам тавигдж энэ одоо тухайн компанийхаа үйл ажиллагаанд одоо байнгын одоо хөшүүрэг болж энэ цаашдаа одоо тухайн компанийгаа нээлттэй ил тод хариуцлагатай болгодог. Энийг л хийх ёстой. За тэгэхээр бид бас засгийн газар маань хэд хэдэн хвчлыг хийсэн тийм ээ. Энэ дээр ямар алдаа гарсан бэхээр нөгөө багцлаад гэдэг юм уу том одоо 10 20% хариуцлагатай багцлаад цөөхөн үн зарцсан. Тэгэхээр нэг олон нийтийн оролцоо үүсч амжаагүй. Тэгэхээр энэ одоо эдгээр 10 компаниг одоо хөрөнгөний биржийн одоо юу бол зорж байгаа зорилт бол одоо аль болохоор олон хөрөнгө оруулагч иргэдэд тийм яг жинхэнэ утгаар нь олон нийтийн компани болох хэрэгтэй. Ингэж тухайн компани дах одоо олон нийтийн хяналт үүсчиж энэ компани маань зөв одоо сайн засаглалтай компанид болно гэсэн үг. За тэгвэл би одоо өнөөдөр 10,000 төгрөгтэй байсан ч гэл хувьцаа авах зам нээлттэй болж байна гэж ойлгож болох уу? Хувьцаа болон бонд одоо хөрөнгөний бирж маш нээлттэй одоо арилжаа нээлт тод болсон. За баярлалаа танд. Дэлгэрэнгүй мэдээлэл хүргэсэнд. Цагийн хөтөлбөр үргэлжилж байна. Оюутан цэрэг хөтөлбөрт хамрагдсан 1000 гаруй цэргийн албан хаагч өнөөдөр цэргийн тангараг хөргөлөө. Тэд 4 сарын хугацаанд цэргийн ерөнхий бэлтгэл, цэргийн тусгай мэргэжлийн бэлтгэд хамрагджээ. Хөтөлбөрт хамрагдсан оюутан залуусын тоо өнгөрсөн жилээс 2 дахин нэмэгдсэн байгаа Батлан хамгаалахын сайд онцолж байлаа.
2013 онд Монгол Улсын ерөнхийлөгчийн санаажлахаар засгийн газраас тогтоол гаргаж оюутан цэрэг хөтөлбөр хэрэгжиж эхэлсэн. 2014 онд 40 гаруй их дээд сургуулийн 400 гаруй оюутан хөтөлбөрт хамрагдаж байсан бол энэ жил 66 их дээд сургуулийн 1000 гаруй оюутан алба хаасан байна. Тэд өнөөдөр эрд цэргийн тангар өргөж зэвсгэл хүчний 119-р ангийн байлдааны туганд хүндэтгэл үзүүллээ. Эрд цэргийн тангар өргөсөн хүний зүрхэнд эх орон бүтнээрээ шингэдэг учиртай. Ийхүү оюутан гэсэн хариуцлагатай нэрэн дээр цэрэг хэмээх багтан алдар чанд хатуу хариуцлагыг нэмж Монгол оюутан Монгол цэргийн шинэ өнгө төрхийг бүрдүүлж буй та бүхэндээ тангаргийн баярын мэнд хүргье. 1990 оноос хойш төрсэн залуус төрийн албаагч болохын тулд цэрэгт алба хаасан байх ёстой. Энэ шалгуурыг хангахын тулд заавал 1 жилийн хугацаа цэргийн албанд явах шаардлага байхгүй. Зуны амралтаараа цэргийн албаа хаах боломжийг оюутан цэрэг хөтөлбөр олгож байна. Тэгээ хамгийн их авууштай зүйл нэг би одоо энэ чи зуны амралтыг ингэж хий дэмий өнгөрөөдөг байсан бол одоо энэ чи ингээд жилийн цэргийн албыг ингээд 2 сарын карантинд гараад ингээд цэргийн алба хаас гэдэг тодтол авч байгаадаа их баяртай байгаа. Их сургуулаа төгсчөө дараа нь жил цэргийн албаагаа тэсэр нэг зарим одоо март санах юм байна тий. Тэгэхэд бид нар бол одоо маш товчлоо сурж явах хугацаанд цэргийн албаа давхар хагаад төрөө шууд сураад төрийн албанд орд бүх үүд нээлттэй болж байгаа гэж хэлсэн. Магадгүй зарим хүний хувьд бага хугацаа. Гэхдээ цэргийн алба хаасан тохиолдолд болохоор зэрэг энэ нэг бага хугацаа бол биш гэж бодож байна. Тэгээд мэдээж сэтгэл бол маш их өндөр байна. Эдгээр цэргийн албаагчдад батлан хамгаалах яамнаас оюутан цэрэгт татагдав. Цэргийн тангараг өргөв гэсэн батламжийг олгож байна. Ирэх жилээс хөтөлбөрт хамрагдсан залууст хугацаа цэргийн алба хааснаар тооцоогоор болж бүх нийтийн цэргийн үүрэг, цэргийн алба хаах тухай хуульд өөрчлөлт оруулахаар хуулийн төслийг боловсруулад байгаа юм байна. Жилийн хугацаанд сурч байгаа цэргийн үндсэн мэргэжил болсон буудагч засгийн дарга гэсэн ийм мэргэжлийг одоо маш богино хугацаанд нь эзэмшүүлж байгаа. Өөрөөр хэлбэл бид нар одоо цэргийн эрчимтэй сургалт гэдэг ийм шинэ сургалтын онол гаргаж ирээд энэ үгээр хэрэгжиж байгаа л энэ бол одоо цэргийн сургалтын хурд хүч ачааллыг нэмэгдүүлэх замаар сурах хугацааг нь одоо багасгаж сургасан. За энэ жилийн цэргүүд бол одоо маш сайн суралцсан байгаа. Энэ 2 жилийн хугацаанд хотын ихтэй сургуулиудын оюутнууд энэ хөтөлбөрт илүү хамрагджээ. Иргэжил хөдөө орон нутгаас цэрэг татахаар төлөвлөж байна. Хамгийн гол нь оюутнууд идэвхтэй оролцох хэрэгтэй байгааг тэрээр хэлж байлаа. Учир нь цэргийн алба хаах нь эр хүн бүрийн үүрэг юм аа. Аливаа нийгмийн ирээдүйн тэр нийгмийг олонхыг бүрдүүлж байгаа залуучуудын хөгжил, төлөвшил, боловсрол, эрүүл мэндийн байдлаас шууд шалтгаалдгийг судлаачид хэлдэг. Харин манай улсад залуучуудаар чиглэсэн нэгдсэн төрийн бодлого, тооцоо судалгаатай хөгжлийн хөтөлбөр чиг баримжаа болгочих үнэт зүйлч ховор байдаг. Тиймээс салбарын яамнаас залуучуудыг дэмжих аяныг өнөөдрөөс эхлүүлж байгаа юм байна. Ийхүү аян залуучуудын оролцоо дуу хоолойг илүү нээлттэй, тод, өнгө хачиргүйгээр өргөн хүрээтэй сонсохыг зорьсон алхам юм байна. Олон нийтийн элдв арга хэмжээ бодож олоод түүндээ мөнгө цуглуулж, найр наадам зохион байгуулж, элдв зар сурталчилгааны зорилготой зүйл энд байхгүй. Залуучуудад тулгамдж байгаа асуудлыг олон талаас нь сонсож, олон хүний дуу хоолойг нэгтгэхийн тулд онлайн шугамыг ашиглахаар төлөвлөжээ. Залуучдын сараа аймаа сошиал гүйцэтгэх саммит тийм их олон улсын чуулганаар хаалтаа хийнэ. Энэ хүү чуулган ямар учиртай юм бэ гэхээр нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн үеэр яг зэрэг болдог. Технологийн дэвшлэлээр дамжуулаад 2030 он залуучууд нийгмээ ямар сайн сайхнаар төсөлж байгаа энэ хүү үйл ажиллагаалаар хилцдэг олон улсын чуулган байгаа. Энэ хүү чуулганд оролцсноор залуучууд маань дэлхийн мянган залуучуудтай нэгэн зэрэг эрүүл мэнд, боловсрол, байгаль орчны чиглэл асуудлуудаар үзэл бодол солилцож дуу хоолойгоо нэгтгэх боломжтой байна. Тэгэл найдвар боломж нэртэй олон улсын зохион байгуулалтыг харах хэмжээг Монголд анх удаа зохион байгуулагдаж байгаа. Тэгээд энд 30000 оролцогчдыг оруулахаар 30000 одоо тоотой 500 сайн дурын ажилтан энэ дотроо 300 гаруй хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг оролцуулахаар тооцоолж байна. Дэлхийн одоо нийтэд Монгол улс бичиг үсэг тайлалтаар 94.7% байдаг боловч ном уншилтаараа бол маш бага. Англитай харьцуулах бол 20 дахин бага. Тийм учраас залуучуудтай бид ном унших одоо энэ аяныг уриалж байгаа. Хамгийн чухал нь аяны хугацаанд залуучуудын оролцоо сайн байх ёстой. Түүгээр дамжуулан шинээр батлагдах гэж байгаа залуусын талаар төрөөс баримтлах үндэсний бодлогод тэдний санал бодлыг тусгах давхар зорилготой юм а. Залуусаа хэрхэн хөгжүүлж, яаж дэмжих талаар үндэсний хэмжээний нэгдсэн бодлоготой болохоор ийхүү ажиллаж байна. Бодлого маань их өргөн үрийг хамарж байгаа. Тэгэхээр яг аль нь чухал гэхгүй бүгд өөрөө чухал болчиход байгаа. Бодлого маань өөрөө яг 10 бүлэгтэй залуучуудын оролцоо, залуучуудын эрх,
боловсрол, хөдөлмөр эрхлэлт, эрүүл мэнд, залуучуудын байгууллага, залуучуудын нэг нийгмийн оролцоо гэл те өөр юм 10 бүлэгтэй болоод ирж байгаа. Тэгээ бүгд чухал. Залуучуудыг дэмжих сарын аяын 9 дугаар сарын 28-нд уусна үр дүнг нь нэгтгэж хэлэлцээд дүгнэлт хийж шинэ баримт бичгтээ тусгаж Улсын хурлын намрын чуулганд өргөн барих юм байна. Боловсрол соёлын шинжил ухааны яам, бүгд найрамд хятад ард улсын боловсролын яам хоорондын Монгол хятадын тусгай хөтөлбөр хэрэгжүүлэх санамж жижиг байгуулсан. Энэ санамж жижигний дагуу өнөөдөр Монгол улсаас хятад улсын засгийн газрын тэтгэлгээр тус улсад суралцах 20 оюутан, 96 магистр, 35 докторантуудад урилгыг хардууллаа. Боловсрол судлал, урлагийн ухаан, геолог, барилга, уул уурхай, газрын тус, байгалийн хий, мал эмнэлэг зүй, мал аж ахуй, газар тариалангийн чиглэлээр эдгээр оюутнууд хятад улсад суралцах юм. Ер нь нийтдээ энэ хичээлийн жилээс эхлэн 5 жилийн хугацаанд 1000 оюутныг хятадын засгийн газрын тэтгэлгээр суралцуулах санамж жижиг байгуулсан юм байна. Тэтгэлэгт хамрагдах гол шаардлага нь хятад хэлний зохих төвчний мэдлэгтэй байх ёстой гэж салбарын яамныхан мэдээллээ. Манай улсын 15-аас 24 насны 5 залуу тутмын нэг нь таргалалттай. Харин 25-аас 34 насны нийт залуучуудын 40% нь илүүдэлж интэй гэсэн байна. Сүүлийн жилүүдэд эрс өсөж байгаа залуусын энэ асуудал ердөө тэдний амьдралын дадал зуршил, хэв маягтай холбоотой учраас залуучуудаа хөгжүүлэхдээ зөвхөн нэг талыг барих ус Эрдэнэ номын мөр хөөхийн хажуугаар эрүүл мэндэд бас анхаарч амьдралын зөв дадал зуршилтай болгоход дэмжих шаардлага үүсэж байна. Дэлхийн залуусыг дэмжих өдрийн хүрээнд Монголын медиа агентлаг Монгол залуусын бие үйлдвэрийн хөгжлийн талаар асуудал хөндөж байна. Сүүлийн жилүүдэд Монгол залуусын бие бэлтрийн хөгжил боловсрлоос хоцорч байгааг судалгаанууд харуулж байна. Үүний хор нөлөөг залуучуудын таргалалт, бие бэлтрийн сул дорой байдлаас үүддэг өвчлөлөөс харж болохоор байгааг мэрэгчлэтнүүд онцоллоо. Тиймээс одоо л энэ асуудалд анхаарч санаа тавихгүй бол эрүүл биед саруул ухаан оршин гэдэгчлэн өндөр мэдлэг чадвартай залуусын улсын орноо хөгжүүлэхийг хүсэлт тэдний эрүүл мэнд, сэтгэл зүйн байдал сөргөөр нөлөөлж болзошгүйг хэлж байлаа. Хүүхдүүдийн эрүүл мэндтэй бие бэлдэр ч юм уу энэ хөвшлийн эрүүл зөв хөвшлийн талаарх судалгаанууд бол маш олон байгууллагууд хийдэг. Эрүүл мэндийн байгууллагууд, олон улсын байгууллагууд энэ судалгааны тоогоос харуул аимшигын тоо бол харагдана. Энэ бол айгүй анхаарал хандуулах ёстой асуудал. Зүгээр зарим одоо нөгөө том болсон хүмүүс нөгөө жингээ барих гал жоохон өглөөгөр гүйд нөгөө өглөөгөр гүйж мөхөл. Бидний үеийнхэн бол зүгээр компьютер тоглоом өдөржингөө уцрал гээл бол тэгэл хөвчлэн нөгөө компьютер тоглоом PC тоглоом гээл тэгэл дандаа компьютер дээр суугаад Facebook ухаал өөр юм ихгүй ерөөсө бие бэлдэртээ анхаарахгүй хичээлээ тараад интернет, Facebook, Twitter гэж айгүй олон цаг л суудаг. Тэгээд хичээл тараад интернет кафе орлоо гэж явцсан. Хаа нэг хүүхдүүд ер нь гүйж байгаа харагдгийг тэрнээс өөр нь өөрийнхөө хөгжүүлэхтэр бол мэдхгүй. Надад бол ер нь харагддаггүй шүү. Бие бэлтрээ хөгжүүлэхэд гаргадаг цаг завын тухайд хүн бүр их өөр өөрч. Зөв задал туршил гэдэг зүйл хүүхэд байхаас нь суусан л бол яаж игээд хичээдэг, орхидоггүй тухай багш нар тамирчид ярьж байлаа. Гэтэл өнөөгийн залуус цаг зав гардаггүй. Дасгал хөдөлгөөн хийх гэхээр зориултын зай талбай байдаггүй, мөнгө төлбөр нь ч асуудалтай байдаг гэх зэргээр өөр өөрийн тайлбаруудыг өгч байлаа. Тиймээс залуусыг бие бэлтрээ хөгжүүлэх зөв задалтай болгохын тулд хамгийн түрүүнд зөв ойлголт өгөх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл бие бэлтрийн хөгжлийг цаг зав мөнгнөөсөө бас өөрөөсөө хайх хэрэгтэй гэж байлаа. Компьютер талбайтай нэг суусаар одоо хөшчихж шүү дээ одоо хүүхдүүд. Тэгээс би манай төшгөө байхгүй тэд нар компьютерээс сууж хөшчээд байна шүү дээ. Энийг заавал дасгал сургал хийж явах хэрэгтэй. Хийх олон дасгал байна. 15 удаагийн давталттай заяа. Суудаг шин босдог ч юм уу тийм. Ойр зүрийн суниалтууд ч юм уу гар хөлийн дасгалууд хийж болно. Нэгдсэн үндэсний байгууллагын хүний хөгжлийн тухайд хийсэн 2015 оны судалгаагаар сүүлийн жилүүдэд илүү жинтэй буюу таргалалттай залуусын тоо 2-оос 3 дахин нэмэгдсэн. Тодорхойлбол 25-аас 34 насны нийт залуучуудын бараг тал хувь нь илүү жинтэй гэсэн дүн гарчээ. Үүний шалтгаан нь ердөө л эрүүл бус хооллолт, хөдөлгөөний хомсдол гэсэн залуу хүний амьдралын буруу дадал зуршилтай холбоотой байдаг юм байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын шийдвэрээр нийслэлийн гэр хорооллын 1500 га талбайд дахин төлөвлөлт хийхээр болсон. Үүнд 78,000 иргэний 16,000 хашаа хамрагдаж байгаа юм. Хөтөлбөр 2016-нд хэрэгжүүл дуусгаар төлөвлөж байгаа ч төлөвлөсөн хугацаанаас хоцорж байгаа юм байна. Нийслэлийн хэмжээний 24 одоо байршил 75 хэсэгчилсэн талбайд бол одоо гэр хорооллын дахин төлөвлөлтийг хийхээр нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгчдөөр одоо баталсан. За одоогийн байдлаар бол нэг 21 хэсэгч байршил, за нэг 57 хэсэгчсэн талбайд бол гэр хорооллын төлөвлөлтөд одоо ажил хийгдэж байгаа юм байна. За одоо бидний энэ ирээд байгаа газар бол одоо Чингэлтэй дүүргийн 10 дугаар хороо буюу
За Дэнжимийн орчимд одоо хийгдсэн газар чөлөөлөгдсөн одоо гэр оролт хийгдэх гээд ингээ байж байгаа энэ байдалтай одоо ингээд харж байна. Энэ компанийн хувьд бол нийт нэг 39 га газар чөлөөлнө. За одоогийн байдлаар 1.7 га газарт одоо чөлөөлөгдсөн. Бид нар бол яг одоо чөлөөлсөн талбай хэсгүүдээр яг энэ хэсгээр зогсож байна. За энд бол энэ жил нэг 4 блок барилга одоо орон сууцын ашиглалтанд оруулахаар ярьж байгаа. Гэхдээ энэ газараа чөлөөсөн айлууд бол одоо ямар орон сууцд орохоо бас өөрөөсөө сонгож болно. За энд бол одоо орон сууцын ийм орчин үеийн орон сууцных байгаа бол энд одоо нийтийн 5 давхрын орон сууц. За энд бол одоо ийм апартмент, одоо ийм хаус байх жишээтэй. За эндээс бол одоо газараа чөлөөсөн айл өрхүүд бол одоо сонгоод одоо орж бодох боломжтой байна. Энэ тухай та мэдээллийг хүргэхгүй юу? За манай 2 болон 3 талт гэрээний явц бол нэлээ өндөр хувьтай явж байгаа. Тэгээ гэрээ байгуулаагүй айл өрхүүд бол одоо нэгж талбартаа нийцсэн өөрийнхөө сонирхол бас нийцсэн тийм одоо нийтийн орон сууц апартмент эсвэл хаус хороол бас ингээд сонголтоо хийгээд гэрээ хийх боломжтой. Гэрээ хийцэн айлууд бол мэдж байгаа. Гэрээ хийцэн айлууд бол гэрээнийхээ дагуу орон сууцныхаа тэдгээр байр, тэдгээр орц гэдэг ингээд хийцэн байгаа. Тэрнийхээ дагуу орон сууцтай орно л гэсэн үг. Барман компани өнгөрсөн 5 дугаар сараас барилгаа барьж эхлүүлэх байсан ч орон сууцны суурь одоо хүртэл тавигдаагүй байна. Учир нь 3 айл газраа чөлөөлөөгүй улмаас ийхүү хоошилжээ. Энэ 3 айлын ингээд нүүлгийн гэхээр юу гэх юм бол? Уг нь 2 болон 2 талт гэрээгээ ингээд тохирцсон. 3 талт гэрээгээ хийгээд яг баталгаажуулах дээрээ тулахаар бас зөвшөлдсөхгүй өндөр үн санал нэх гээд тийм асуудал байгаа юм байлээ. Гэр ороолын дахин төлөлтийн ажил цөөн хэдэн айлын иймэрхүү хандлагаас болж бараг 90% нь хойшлоод байна. Жишээ нь 100 айл орчимд баригдах 7 дугаар хорооллын Б хэсгэд байгаа ганц энэ айл хашаа байшингаа 240 сая төгрөгөөр үнэлж мөнгөө бэлнээр авна гэснээс ажил зогсоод байна. За бидний зогсож байгаа яг энэ газарт бол одоо 10 айл байсан. За 10 айлыг чөлөөлөөд одоо энэ 94 айлын орон сууц баригдаж байгаа. За энэ 94 айлын орон сууц бол одоо энэ намартай бол ашиглалтанд орно гэж ярьж байгаа. Яг ийм бүтээн байгуулалтын ажил явагдахад бол бас зарим асуудлууд тулгардаг. Энээс болж яг ийм бүтээн байгуулалтын ажил бол нэлээд ийм удаашрж байгаа асуудал бол байгааг одоо хэлж байгаа маа. Одоо хашаа байшингийн шинжилээд оронд нь байр барьж ийлэгдэг ийм л тохиролцоо явагдаж байгаа. Тэгтэл бол зарим айл ингээд бэлэн мөнгө нэгдэг асуудал яригдчих шүү дээ тийм ээ. Энэ талаар яг зохицуулсан эрх зүйн одоо тийм хуулийн асуудал байна уу тийм журмаар зохицуулсан асуудал. Энэ дээр бол ямар ч хуулийн одоо журмаар зохицуулсан юм бол байхгүй. Энэ дээр бол одоо бид нар бол аягүй их олон иймэрхүү айлуудад тулгардаг. За өөрснөө бол энд бол олон жилийн өмнө амьдарч байгаад одоо амьдрал гайг болоод ирэхээр өөр тийшээ байр саваа гартсан. Тухайн гашаагаа бол одоо туристийн хүмүүст амьдруулдаг тэндээ бол одоо өөрснөө байдаггүй. Эсвэл одоо гадаад явцсан ч үгүй юм уу те. Иймэрхүү шалтгаанаар одоо энэ тухайн одоо өмчлөгч эзэмшигчтэй гэрээ их үед бол одоо хүндрэл гарч эхэлдэг, өндөр үн хэлдэг. Гэр орооллын дахин төлөлт амжилттай хэрэгжснээр 7000 айлын орон сууц ашиглалтанд орж нийслэлийн гэр орооллын нийт хүн амын 15% нь байранд орох боломжтой болох юм а. Одоогийн байдлаар 580 гаруй айлын орон сууц ашиглалтанд орсон. Энэ жил нэмж 2500 айлын орон сууц ашиглалтанд орох байсан ч ганц нэг хүний амиа удсан үйлдэлээс болж хөтөлбөр төлсөн хугацаанаас хоцроод байгааг гүйцэтгэгч компаниуд хэлж байлаа. Гэр орооллын дахин төлөлт нь иргэн таны хашаа байшин худалдаж аваад орон сууц барих бизнес биш. Нийслэлийн иргэдийн амьдарч байгаа орчныг тохижуулах, хотыг гэр хороолоос нь салгах шинжилэл юм гэдгийг сайн ойлгох хэрэгтэй байгааг тэд хэлж байлаа. Сэлбуглын баруун хэрэг дагуу их тойрогоос доош Бээжингийн гудамж хүртэлх газрыг Америк нэгдсэн улсын Генерүү хотын нэрмжид гудамж болгон засч тогтчуулан өнөөдөр хүлээлгэн өглөө. 2001 онд Улаанбаатар болон Генерүү хотууд элчдүү хотын гэрээнд гар ус үзурж хамтран ажиллах болсон. Генерүүгийн гудамжны тэмдэг байршуулах ёслолд Улаанбаатар хотын захирагч Батуул болон Генерүү хотын захирагч Майкл Ханкок нар оролцсон байна. Тэрээр манай улсад албан ёсны айлчлал хийж байгаа юм байна. Өндөр технологи, нарийн урд зүг эзэмшсэн мэрэгжилтэй ажилчдын чансааг сордог ур чадварын дэлхийн авар шалруулах тэмцээн Бразил улсад эхэллээ. 2 жил тутамд болдог энэ тэмцээнд 5 тавийн 60 гаруй улс орны зурагчид нарийн мэрэгжлийн 50 төрлөөр өрсөлдөх юм. Манай улс 9 мэрэгжлээр дэлхийн аваргад өрсөлдөнө. Дэлхийн улс чадварын аврах шалгуулах 43 дахь тэмцээн яг одоо нээлттэй хийгдэж байна. 1950 онд байгуулагдсан дэлхийн улс чадварын байгууллага өнөөдрийн байдлаар 75 орн нэгнээндээ нэгдсэн. Монгол улс 2014 онд энэ байгууллагын гишүүнээр эзэж дэлхийн аваргын тэмцээнд орох эрхийг авсан юм а.
Өнөөдөр Монголын 9 баг тамирчид 9 мэргэжлээр дэлхийн аварга хүчээ үзэн өнөөдөр дэлхийн хөгжлийн чиг хандлагыг тодорхойлох нь сайн мэргэжилтэй ажилчид гэдгийг олон улсад хүлээн зөвшөөрч энэ дэлхийн аваргын нэр хүндэж гисэн олон улсад цаг хүрээгээ хийж байгаамаа. Өнөөдөр Самбаулаа хотноо нээлттэй хийж байгаа дэлхийн аварга шалгаруулах ур чадварын энэ тэмцээнд нийтдээ 60 гаруй орны 1192 тамирчид 50 гаруй мэргэжлээр өсөлдөж дэлхийн аварга энэ сарын 15-нд тодорхой юм аа. Дэлхийн улс орнууд энэ тэмцээнд орохын тулд 2 жилийн турш нарийн мэргэжлэр оролцогчдоо бэлтгэдэг. Бразил зохиогдож буй энэ тэмцээнд Америк, Герман, Орос, Япон, Солонгос, Хятад, Канада, Сингапур зэрэг дэлхийн дэвшилтэд технологи өндөр чадамж бүхий ажиллах хүчтэй хүчирхэг улс орнууд оролцож байна. Манай улсын баг барилгын технологи, цахилгаан, токор, өрлөг, гагнуур, нарийн мужаа, гоо сайхан, тогооч, өсчин гэсэн 9 мэргэжлэр олон улсын чадварлаг мэргэжилтнүүдтэй өрсөлдөнө. Цаг хүч хэмнэхийн тулд мэргэжсэн сайн ажилтан юу юунаас чухлаа. Энэ ч утгаар нь зарим улс орон дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд амжилт гаргасан мэргэжилтнүүдэд нарсан туршид нь ажлын байраар хангах шагналт байр медаль хүртсэн тохиолдолд орон сууц өндөр хэмжээний мөнгөн шагнал өгдөг байна. Тэмцээнд оролцож байгаа баг мэргэжлээсээ шалтгаалan 5-6 модуль бүхий ажлыг 20-25 цагийн хооронд хийж гүйцэтгэх юм байна. За өнөөдөр цахилгаан угсралт, өрлөг, гагнуур зэрэг техникийн шалгаруулалтаар Монголын багийнхны өрсөлдөөн эхлэх юм аа. Сэлэнг аймгийн хөдөр сумаас манай орон нутгийн сурвалжлагч наран цэцэг дараах мэдээлэл ирүүллээ. Санхүүгийн тодорхой дэмжлэг эзнээ болох юм бол иргэд орон нутгатаа өрхийн үйлдвэрлэл эрхэлж ажил төрөлтэй сайхан амьдрах боломж байгааг тус сумынхан харуулж байгаа юм байна. Төв суран газраас алслагдсан хэдийж байгалийн баялаг, газрын өргөөжийг зөв ашиглаж чадвал өрхийн үйлдвэрлэл эрхэлж болдгийг хөдөр сумын иргэн Бадамхүү харуулж байна. За гэхдээ зөвхөн байгаль дэлхийд найдах биш өөрсдийн ууггүй хөдөлмөр хичээл зүтгэл ийм үр дүнд хүргэж байгааг тэрээр ярьж байна. Сум хөгжүүлэх сангийн зээлд хамрагдаж талхны зээг ажиллуулж өнөөдөр сумын төвийнхөө хэрэгцээг хангадаг болжээ. За мөн баггүй хэмжээний талбайд нарийн ногоо тариалж эхэлсэн байна. Баялаг нэрийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа. Баялаг нэрийн талах, загсан талах, дөрвөлжин талах, баялаг нэрийн гэрцэн гурал, хэмчээ, хэмчээнийхээ байцаа гадны зах зээлээ судалж авчираад өөрснөө гараар дарж шинэ хэмчийг сумдаа үйлдвэрлэж байгаа. Дээрээс нь бол хүнсний ногоо тариалж өгөрцийн алаг салаад, хулуу, помидорны барианууд хийж салаад өгөрцийн хийж зарж байгаа. Харин эргийн их сайхан мартагдах шахсан уламжлалт аргаар гэрийн мод хийж эхэлжээ. Гэрийн мод хийх ардын ухааныг ааваасаа өвлөж одоо өөрөө хооч үедээ зааж сургаж яваа юм байна. Залуучуудтай энийг өвлүүлж үлдээх уламжлалт аргаар одоо бүтээгдэхүүн хийх ямар модоор хэдийн үед яаж авдгийг, ямар модыг ашигладгийг орчин үеийн технологитой хослуулад энийг үлдээх Монгол зан заншил гэр орон хийдэг тэр туршилгаа хойд үедээ үлдээж байгалаа хайрлж хамгаалж зохистой ашиглаж сурах тэр уламжлалт аргыг л одоо үлдээмээр байна. Тэрнээс сүүлийн технологид хэрэгтэй. Гэхдээ уламжлалт арга маань мартагдаад байна одоо сүүлийн үед. Тэр байгалаа хайрладаг, шүтдэг, тэр хайрхан, энэ хайрхан гэдэг нэр бол одоо бараг байхгүй болж штеп. Тэрийг бол сэргээмээр байна. Өрхийн үйлдвэрлэл эрхлэх улмаар жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд санхүүгийн дэмжлэг туслалцсан хамгийн чухал нүдэ алсан зээл болоод иргэдийн хариуцлага, хичээл зүтгэл нийлэхэд юу ч бүтээж болно гэдгийг орон нутгийнхан ярьж байлаа. Хятадын төв банк юаны ханшийг бараг 2% бууруулахар шийдвэрлсэнийг дагаад дэлхийн зах зээл дээрх валютын ханш савлж эхлээд байна. Юуны түрүүнд юаны ханш сүүлийн 10 жилд хамгийн хүчтэйгээр унсан бол бүс нутгийн орнууд болон Хятадын төв хэдийн түншүүдийн валютын ханш буурсан байна. Европын хөрөнгөний биржийн индексүүдийн хаалтын ханш уналттай гарсан бол Америкийн биржийн индексүүд арилжаа эхлэхдээ л буурчээ. За мөн нефтийн үн унснаа рублийн ханшийг солируулахад хүргэсэн байна. За Хятадын төв банк юаны албан үндэсний ханшийг 1.9% бууруулсныгаа үндэсний эдийн засгийн өсөлтийг дэмжиж чиглэгдсэн онцгой арга хэмжээ хэмээн тайлбарласан юм. Харин эдийн засгийн шинжиж томчид ашгаа өсгөж экспортоо нэмэгдүүлэхийн тулд бусад улс орнууд бас ийм аргад шилжин валютын дан эхлэх вэ гэдгээс ихээхэн болгоомжилж байна. Тодорхойлбол юаны ханш суларснаар Хятадын бараа бүтээгдэхүүний үн хямдарч эсвэргээрээ Япон болон Америкийн нэгдсэн улс, Европ
Европын орнуудыг нэмэгдэхээр байгаа юм. Тиймээс экспортоо дэмжих арга хэмжээг Хятадын жишээгээр авах орнууд гарч ирэх магадлалтай гэж мэргэжилтнүүд үзэж байгаа юм. Дэлхийн худалдааны билуунаас өөрийн гэсэн хувиа хүртэхийн тулд улс орнууд үндэсний мөнгөнд тэмдэгтээ үнгүүдүүлэх арга хэмжээг авч байна. Үүнээс үүдсэн дарамт шахалттай тулж байгаа тул манай улс юаныхаа ханшийг бууруулахаас өөр аргагүй. Худалдааны хэмжээ оны эхний 6 сарын байдлаар буурсан дүнтэй гараад байна. Үүнийг өөрчилж худалдааг дэмжихийн тулд юаны ханшийг сулруулж байгаамаа. За Хятадын төв банк сүүлийн 20 жилд анх удаага энэхүү юаны ханшийг албан ёсоор нэлээд өндөрт тооцогдох хуваар сулруулж байгаа нь юм. За хамгийн сүүлд 1994 онд төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засгаас зах зээлд аж маш шилжих зорилтын хүрээнд юаны ханшийг 3 дахин сулруулж исэн юм байна. Мөн 2005 онд дэлхийн санхүүгийн зах зээлд гинтийн бэлэг орж доллартай харьцах юаны хатуу ханшийг чөлөөлж байсан. За түүнээс хойш Хятадын үндэсний мөнгөнд тэмдэгтийн Америк доллартай харьцах ханш 33 хувиар нэмэгдээд байсан билээ. За ямар ч үсэн Хятадын төв банкны шийдвэр Америк нэгдсэн улсын холбооны нөөцийн сангийнханд хүндрэл учруулж мэдгээр байна. За нөөцийн сан сүүлийн 10 гаруй жилийн туршид бууруулсаар бараг тэглэх шахсан бодлогын хүүгээ энэ онд нэмэгдүүлэхээр бэлтгэж байсан юм а. За гэвч доллар нь хэд чангарахын хажуугаар юаны ханшийн суларснаар байдлыг өндрүүлж мэдгээр байгаа юм. Хятадын төв банкны дээрх шийдвэртэй холбоотойгоор Шанхай хөрөнгийн биржийн өнөө өглөөний арилжаа үндсэн индексүүдийн унснаар эхэлсэн байна. Шанхай Composite Index 119 хувиар харин Шинжэн Composite Index 188 хувиар унсан үзүүлэлттэй байна. Энэ нь юаны Америк доллартай харьцан ханш цаашид суларч Хятадын хувь цаануудын эрэлт буурч болзошгүй гэсэн болгоомжлоос үүдсэн гэж шинжээчид үзэж байна. За энэ хооронд олон улсын валютын сан Хятадын ардын банкнаас гаргасан энэ шийдвэр нь валюта арилжах ханшийг тодорхойлоход зах зээлийн гүйцэтгэх үүргийг нэмэгдүүлэн хэмээн нааштайгаар үнэлж байгаагаа өнөөдөр гаргасан мэдээлэлтэй тэмдэглэсэн байна. За түүнчлэн Еврокомис юаны ханшийг сулруулах шийдвэрийг нь эергээр үнэлж байгаагаа мэдэгдсэн байна. Аливаа валютын ханшийг эдийн засгийн үндсэн үзүүлэлтэндээ тулгуурлаж тодорхойлох зарчимтай Еврокомис санал нэгддэг. Тэр ч утгаараа эрэлт хэрэгцээ нийлүүлэлтэндээ зохицуулан ханшаа өөрчилсэнийг бид нааштай хандлага гэж харж байна. За мөн Хятадын шинэ банкны шийдвэр нь олон улсын валютын санд шахалт үзүүлэх гэсэн тодорхойлбол тус сангаар үндэсний мөнгөнд тэмдэгтээ доллар, евро, йен, фунтын адилаар албан ёсны нөөцийн валют хэмээн хүлээн зөвшөөрүүлэх чиглэлд хийж буй алхам хэмээн харж байгаа шинжээчид бас байна. Хятадын эрх баригчид олон улсын давтсан дахь тус улсын үүрэг оролцоо нэмэгдэхийн хэрээр валютын зах зээлийг либералчлахыг чармааж ирсэн. За мөн Хятадын санаажилсан Азийн дэд бүтцийн хөрөнгө оруулалтын банкыг энэ зорилгоор байгуулсан гэж үздэгэж эдийн засгийн мэргэжилтнүүд энэ үеэр илэрхийлж байна. Өнгөрсөн Украины зүүн нутагт унсан Малайзийн агаарын тээврийн компани Boeing онгоц нь ослын шалтгааныг мөрдөн шалгаж байгаа. Олон улсын багийнхан ослын газараас илрүүлсэн зүйлс нь Пуужингийн буг төхөөрөмжийг байх магадaltaй гэж үзэж байгаагаа мэдэгдэж байна. За мөн эдгээрийг нарийн шалгуул MH17 нислэгийн онгоцны осолд хэн холбоотой олж тогтоох мэдээлэл гарч ирнэ гэж мэргэжилтнүүд найдаж байгаа юм байна. Өнгөрсөн жил ослын газарт ажиллаж байхдаа онгоцны үлдэгдэл хэд хэдэн зүйлсийг илрүүлсэн. Сүүлийн хэдэн сард судалж үзсний эцэст тэдгээрийг Пуужингаас эсэргүүцэн хамгаалах систем түүний дотор Пуужингийн буг төхөөрөмж гэж баттай хэлэх боломжтой болоод байна. Мөн бид эх саруудад буг нь хэний мэдэлд байсан MH17 нислэгийн онгоц унахад байсан байрлалыг тогтоохыг чармаан ажиллах болно. За Амстердамаас Куала-Лумпурын чиглэлд нисж явсан Малайзийн агаарын тээврийн компани Boeing онгоц өнгөрсөн 7 дугаар сарын 17-нд Украиний зүүн нутагт унаж осолцсон юм а. Ослын дараагаар Малайзийн онгоцыг Оросоос Украиний зүүн нутагт авчирсан Зенит Пуужингийн буг төхөөрөмжөөр харуулж унагсан гэдэг таамаглал гарч ирсэн юм. За Москваны мэгнэлт осолтой холбоогүйгээ мэдгцээр ирсэн төдийгүй осол Украиний зэргийнхний буруугаас болж гарсан гэх таамгуудыг дэвшүүлж байгаагаа танилцуулж байсан билээ. Одоогоор ослын шалтгааныг мөрдөн шалгах 2 ч баг ажиллаж байгаа юм. Нидерландын тээврийн аюулгүй байдлын зөвлөлөөс гадна Австрали, Бельги, Холланд, Малайз, Украиний шинжээчид багтсан олон улсын мөрдөн шалгах баг 90 үүсгэн шалгаж байгаа юм а. Америкийн Нью-Йорк болон Нью-Жерси хотуудад нууц мэдээллийг хакердж түүнийг ихэнх хэмжээний ашиг болоход ашигласан хэрэгс сэжиглэгдэж байгаа 9 иргэний шүүх хурал эхлээд байна. Хууль сахиулагчид хакеруудын энэ сүлжээг илрүүлээд байгаа бөгөөд тэднээс гадна 23 хүнийг сэжиглэж байгаа юм байна. За мөн тэдний дотор Америкт амьдардаг Украин, Оросын иргэд байгаа юм байна.
За холбооны мөрдөх тавчааныхны сэжиглэж байгаагаар 2010 оны 2 дугаар сараас хойш Украиний хакерууд PR Newsware Association, за Marketware зэрэг нууц мэдээллүүд байршуулдаг системүүдэд халтсан байна. Улмаар тэд Alpharetta компани трейдерүүдэд компаниудын ашиг орлого, за гэрээ хэлцээрийн талаарх нууц мэдээллийг дамжуулж өгч үнд цаасны зах зээлээс нийтдээ 30 орчим сая долларын ашиг олсон байна. Тэд Bank of America, Boeing, Caterpillar, Hewlett Packard зэрэг томоохон компаниудын хувьцаануудыг арилждаг байсан байна. За мөрдөгчдийн баталж байгаагаар хакерууд нийтдээ 150 гаруй нууц мэдээллийг хулгайлсан байна. Америк нэгдсэн улс Европын холбооны хооронд байгуулахаар төлөвлөж байгаа трансатлантын худалдаа хөрөнгө оруулалтын гэрээний талаарх мэдээллийг хайж байгаагаа Wikileaks сайтынхан мэдээлж байна. За 100% хамгаалагдсан зөвхөн томоохон компаниуд л нөхцлүүдтэй танилцах хэрэгтэй энэ гэрээний нууцыг тайлцгаая хэмээн Wikileaks-ийг үндэслэгч Julian Assange уриалж байна. Мөн сайтынхны мэдээснээр нийт 215 хүн 18,600 орчим Америк долларыг хандивлаад байгаа юм байна. За Германы Zeit сонин хандивлагчдын дотор Грекийн сангийн сайд Yanis Varoufakis, Snowden-ы хэрэгээр алдаршсан нэрд сурвалжлагч Glenn Greenwald, за Британий загвар зохиомтогч Vivienne Westwood нар багтаж байгааг мэдээсэн нь мөн шууган дэгдэж байна. За Америкийн нэгдсэн улс Европын холбооны удирдлагууд TTIP-ийн Хаваагаас Латв хүртэл чөлөөт худалдааны бүс байгуулж дэлхийн санхүүгийн үйлдвэрлэлийн 60% холбох худалдааны гэрээ хэлэлцээрийн түүхэнд томоохон тооцогдох гэрээ байх болно гэж бэлтгэж байгаа. За мөн энэхүү гэрээг байгуулах яриа хэлэлцээгээ энэ оны эцгэхэд дуусгахаар төлөвлөж байгаа юм байна. Орос улбаны улс Сауди Араби улсууд бүх салбар дах түүний дотор цэрэг баталгаамлах салбарын харилцаа хамтын ажиллагаагаа идэвхжүүлэхээ илэрхийлцгээж байна. Сауди Арабийн гадаад хэргийн сайд Адел Аль-Жубейр Москва хотноо альчилж Оросын гадаад хэргийн сайд Сергей Лавровтой уулзах үеэр энэ тухай хүндэж хэлсэн байна. За хоёр орны баталгаамлахын төлөөлөгч мэргэжилтнүүдийн уулзалт хэлэлцээс сүүлийн үед идэвхжээд байгаа төдийгүй Орос улбаны улсаас авах зэвсэг техникийн асуудлыг хэлцэж байгааг Сауди Арабийн гадаад хэргийн сайдын үеэр тэмдэглэсэн байна. За түүний дотор Орос улбаны улсаас Пужингийн Искандер төхөөрөмж худалдан авахыг сонирхож байгааг баталсан байна. Одоо нийт нут гарах цагаагаар мэдээ хүлээн авна уу? Монголын мэдээ агентлаг цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрөөр та бүхэнд хүргэлээ.